Шогор төвөөс та бүхэн тийг мэндчилж байна. Энэ удаагийн Аз тивийн насан туршидтын боксын тэмцээн маань Монгол улсад зохион байгуулагдаж байна. Тэгээ үүнтэй холбоотойгоор олон улсын баг тамирчид маань хамтарсан бэлтгэл сургалтаа манай төвд базааж байна. Тэгээ манай төв нь үйл ажиллагаа явуулаад одоо нэг жилийн үүрэг гүйцэж байна. Энэ хугацаанд одоо хилчид болон бусад иргэдэд амралт сувиллын үйл ажиллагааг үзүүлэн явуулж байна. Ингээд нийт тэмцээнд оролцогч баг тамирчиддаа спортын өндөр амжилт хүсье. Та бүхэнд маш их баярлалаа.